Ухаалаг хотын тухай ярилцъя гэвэл танд юу бодогдож байна? Мэдээж хөгжлийн тухай, таны бизнесийн тухай, таны ажил хэрэг, зорилго, мөрөөдөл, бүтээн байгуулалт, бас таны тухай. Дархуу дангийн засаг даргын ивэлд ухаалаг дархан зорилтод тань мэдэхүйн цуур нэвтрүүлэг. Дархуул аймгийн засаг дарга Инголдын санаачилгаар Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум 2016 амжилттай зохион байгуулагдаж өнгөрлөө. Дархан хот төвийн бүсийн хөгжлийг тодорхойлогч байхын тулд боломжийн хөгжлийн гарц болгон зөв бодлого боловсруулах, түүнийг хэрэгжүүлэх наривчласан төлөвлөгөөнүүд бидний хүсэж буй үр дүнд хүрэх нь эргэлзээгүй. Форумын үеэр оролцогчид энэ боломжуудыг эрэлхийлэн өөрсдийн төсөл хөтөлбөрүүдийг танилцуулж байсан нь үр дүнтэй гараа байж чадлаа. Сэлэнгийн бүс нутагт нийтдээ нэг 220 орчим сая литр суу байгаа гэж үзэж байгаа. Яг статистик тоогоор үзэх юм бол 270 орчим мянган хүр байгаа. Бид бол хоногт 30 тонн шингэн сүүгээр хуурас үйлдвэрлэх үйлдвэрийг байгуулж байгаа. Одоогийн байдлаар бол төсөлийн явц 80% явж байгаа. За бид бол Монголын одоо хуурас үнийн импортын 20% одоо үйлдвэрлэхээр зорж байгаа эхний ээлж. Дунджаар нэг 20 үнийг сайлуу үнийг өгөх юм алчин өөрийн орлого бол хэвчлэн 15,000 орчим доллар байхаар ингээд тоо зөвлөлтөд гаргаж гисэн байгаа. Дахны мөхөд өгдөгт бол 400 бод 2,000 богны ажил хүчин чадалтай. Тэгээд одоогоор бол энэ өдрөөр ажиллахгүй байна. Энийг бол сэргээж болох юм гэсэн ийм төсөлийг бид ярьж байна. Дахныг ойролцоо одоо энэ төвийн ойролд бол Монголын малын 50% байна. Энийг бол одоо Оросын, Хятадын, тэр Ираны сайн хүнс хэрэглэгч, сайн мах сонирч байгаа хүмүүст ингэж зориулъя. Тэгвэл энийг нэгдсэн журмаар одоо энэ дахан дээр одоо төвлөрч тэр малын хяналтыг хийе. Яагаад дахныг сонгоод байгаа гэхээр энд бол одоо үүсгэжлийн нөөцтэй. Тэгвэл амьд одоо үнэтэй амьд малын авчраад энд бордоод энд тийжээгээд энд ирүүлж үлээ. Тэгээд энэ хоошоо урагшаа одоо хүсэлт рүү бүтээгдэхүүн гаргавал илүү боломжтой гэж ингэж байна. Дарханчуудад хөгжлийн нэн таатай олон боломжууд бий. Аж үйлдвэр хөгжих дэд бүтэц сайтай. Эрдэс баялагын их нөөц, бизнесийн таатай боломж бүрдсэн Дархан хотыг хөгжлийн өндөрлөг төрөхээр Дархан хотын хөгжлийн төлөв, Дархны аж үйлдвэрийн хөгжил, Дархан хотод хөрөнгө оруулалт хийх боломжууд гэсэн үндсэн 3 асуудлыг форумын үеэр хэлэлцэж чадлаа. Бүх талаараа сайхан хот болох боломж байна л да. Үйлдвэрлэлийн парка байгуулъя гэж байна. Аялал жуулчлалын төв болъё. Мөн тэр иммигрант болон боловсролын төв болох ийм боломжууд байна. Гэтэ урт хугацааны тогтвортой бодлого хэрэгтэй. Бодлого гэдэг нь тогтвортой төрийн байдал гэсэн. За хоёрдугаар зөндөө мөнгө хэрэгтэй. Мөнгө татахын тулд нэгдүгээр төрийн тогтвортой байх хэрэгтэй. Хэрэгтэй. Нөгөө тогтвортой байх хэрэгтэй. За хоёрдугаар нь энэ төслүүд нь хувь хүмүүст хөрөнгө оруулахад ашигтай байх хэрэгтэй. Энэ бүхнийг бол маш зөв тооцоотой зах зээлийг зөвхөн дархан биш бүс нутгаар биш бүр томоор харсан ийм ажлууд хийгдэх хэрэгтэй гэж бодож байна. 2016-аас 2030 онуудад орчин үеийн одоо төвшөнд хөгжсөн ирээдүйн хөгжлийг тодорхойлсон ногоон хотын төвшөнд хөгжүүлэх. Цаашид 2030-аас 40 онуудад дэлхийн одоо хот байгуулалтын шилжилт гарч байгаа ухаан цагтын одоо төвшөнд хөгжүүлэх. Ийм одоо хоёр шилжилтээр дахин хотыг хөгжүүлэх бид төсөөлж байна. Форум манта дахны жишг хот болох байлгыг тавилаа. Дахын жишг хот болохын тулд юу нас эхлэх ёстой вэ? Хамгийн сайн орчин бүрдүүлэх нь бол нэгдүгээр байгаль экологийн одоо хэвийн байдлын уу юу хадгалах. Хэвийн байдал гэдэг нь юу гэхдээ зэрэг экологийн систем нь анх ер нь дахин хотын орчин ямар байсан бэ? Тэр байдал нь болж үгүй эргүүлж оруулах асуудал. Өнөөдөр шинжлэх ухаан маш төрөлдөх хөгжиж байна. Хүний одоо амьдралдаа хандах хандлага, орчинд хандах хандлага шал өөр болж байна. Тийм учраас хөгжтэй зэрэг энэ богн хугацаанд өөрчлөгдсөн орн зай бий болгохын тулд зөвхөн ерөнхийдөө одоо 20-30 жил хэрэгжүүлэн гээд байх шиг 5 жилийн хугацаар, 10 жилийн хугацаар богн хугацаанд өөрчлөлт хийж шинэ одоо бод байгуулалтын бодлогыг хэрэгжүүлж амжих хэрэгтэй. Үйлдвэр технологийн парк нь гурван бүс нутагт
хүнд хөнгөн хүнсний үйлдвэрлэл, эрдэм шинжилгээний судалгааны байгуул, ихтэй сургуулиуд гэсэн чиглэлээр дархан төмөрлөгийн үйлдвэр, дархан нөхөдлийн үйлдвэр, алтан тос, ургамлын тосны үйлдвэр, ургамл гадаад тариалан эрдэм шинжилгээний хүрээлэн зэрэг төш гаруй байгуулах компаниуд үйл ажиллагаа эрхлэн явуулж байна. Дархан уул аймгийн өдөр төлөвийн партийн үйл ажиллагаа эрчимчлэнээр үйлдвэрлэлийн байрлалыг нэг газар төвлөрүүлж, үйлдвэрүүдийн цогцлол бий болгож, кадастрын зохион байгуулалтаа, экспортын чиг баримжаатаа, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэл, хөрөнгө оруулалт нэмэгдэж, харилцан ашигтай түншлэлт гүнзгийж, бизнес хөгжлийн шинэ боломжууд нэмэгдэх юм. Дархан хот нь Оросын холбооны улс Монгол бүгд найрамд Хятад ард улсыг холбосон худалдаа эдийн засгийн хөгжлийн өргөнчлөл. Үүнийг уламтад болгох тэрхүү боломжуудыг нээн гаргаж ирэх нь эдийн засгийн форумын бас нэгэн гол зорилт байна. Бид нэр 20 мэрэгчлэн болон 10-10 одоо инженерийн нартайгаа одоо ингээд хамтарч ажилладаг энэ төслийг одоо хэрэгжүүлж эхлэх гэж байгаа. Дархны усыг нь яаж одоо улам цэвэрхэн, агаарыг нь яаж улам сайхан цэвэрхэн болгох вэ гэдэг тал дээр бас ингэж явах юм аа. Дархны аж ахуй үйлдвэрлэлийн хэрэглээний усыг дахин ашиглаж болох одоо цэвэршүүлж яаж хэрэглээнд буцааж оруулах вэ гэдэг тал дээр ярих болно. Цэвэршүүлсэн усаа бол бид нэр зөвхөн буцаагаад одоо байгальд нь гаргахаас гарахгүйгээр буцаагаад одоо ингээд аж ахуй төрлийн хэрэглээндээ дахин ашиглаж болох усыг бид нэрс хэлж байна. Ерөнхийдөө бол энэ хүү одоо ESG гэсэн технологи ашигласнаар аж ахуй төрлийн одоо утаа цочтгоны одоо ингээд асуудлыг бас ингээд шийдвэрлэх болох юм аа. Байгаль орчин дээлтэй түлш эрчим хүч, зам тээвэр, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, шинжлэх ухаан, оюуны чадамжийн олон төсөл хөтөлбөрүүд дээр хөрөнгө оруулагчид хамтран ажиллахаар гэрээ хэлцэл байгууллаа. Аймгийн засаг дарга Инхволд гадаад тоодын томоохон үйлдвэрлэгч компаниудын удирдлагуудтай харилцан тохиролцсон санамж бичигт гарын үсэг зурж, хөгжлийн галт тэргийг улам хурдлууллаа. Бүгдэн Хятад ард улсын үндэсний цахилгаан түгээсүүлжийн корпорац Нари Групптэй ус цэвэршүүлэх байгууламжийн тоног төхөөрөмжийг шинжлэх төсөл, үйлдвэр технологийн парк хөтөлбөр, мөн Техко компанитай бүх төрлийн хатуухай хаягдлыг боловсруулах үйлдвэр, мөн гудамж төсөл, Оросын холбооны улсын бүрээд улсын хөдөө аж ахуй яам зэрэг олон хамтын ажлын төслүүд гараанаас хөдөллөө. Дархан хот бол Дархан уул аймгийн удирдлага маань ирээдүйн стратеги алсын хараагаа маш товч уу тодорхойлж, энэ нь төвийн бүсийн хөгжлийг тодорхойлогч ухаалаг хот болно гэдэг томьёолоо гаргасан байна. Засаглалын асуудал зөв хүчтэй байх ёстой байна гэж ийм дүгнэлт хэлж болохоор байнгын удирдлагууд гэж харахаас илүү төрийн оролцоод төвийн өмчөд хуцаад компаниудын удирдлагууд төрийн компаниудаас хангалттай зүйтэй байна. Ингэж ээж хөгжил гэдэг чинь бас зөв болдолтой хүн судлал руу явах ёстой байна гэдэг энэ харчиж байна. Дархан уул аймаг, за Дархан хот маань бол бас бүс нутгийн энэ брендинг буюу одоо энэ бүс нутгийн энэ онцлогоо харуулах энэ үйл ажиллагааг бас амжилттай хийж байгаа мó гэж харагдаж байна. Хамгийн гол нь бидний харилцаа иргэн сэргэж, гэхдээ ингэхдээ бас зах зээлийн харилцаанд тулгуурж сэргээсэй гэж хүсэж байна. Хэрвээ өмнө нь бид нар та нарт газар тариалангийн тухай заадаг байсан бол өнөөдөр одоо дархан сэлэнгчүүдээс бид нар газар тариалан суралцах болж байна. Тийм болохоор та нарт бол амжилт хүсье, баяр хүргэе. Монгол улсад бүр үлгэр дуурайл болох тийм боломж бол ингээд дархан уул аймаг дархан бол байгаа маа. Тэгээд тэр одоо сэрж байгаа энэ одоо хөгжлийн тийм түүчээ болох ачна хурдан хөлөг бол тийм одоо гарааны цэг нь одоо энэ манай энэ залуу дарга нарын санаачилсан энэ форум байх гэж бодож байна. Тэгээд та бүхэн одоо дахин баяр хүргээд амжилт хүсье. Баярлалаа. Инхүү Дархан хот хөгжлийн шин шатанд гарах нэгэн томоохон алхам хийж чадлаа. Төвийн бүсийн хөгжлийг түлчлэх алсын харамтай хөтөлбөр хэрэгжүүлж, Монгол улсын жишиг ухаалаг хот болох төлөвлөгөө даханчууд бидэнд нэгэн бэлэн болжээ. Бид одоо Дарханы өнөөгийн байгаа боломж, боломжоо яаж цаашд үр дүнд хүргэх вэ? Төр олон төсөл хөтөлбөрүүдийг ямар хамтын ажиллагаар хэрэгжүүлэх вэ? Төр, хувийн хэвшил, мөн үйлдвэр технологийн паркийн өрөөнд яаж одоо энэ ажлыг урагшлуулах гэх мэтлэн олон ажлуудыг ярилцлаа. За мөн форумын үр дүнд гарсныг хамгийн том чухал ажил байгаа. Энэ ямар ажил вэ нөхөр? Ер нь одоо цаг даргын дэргэд эдийн засгийн зөвлөлтэй бай. Энэ зөвлөл маань одоо энэ байгаа боломжуудаа судалж дүнэлт гаргаж зөвлөмж өгнө. Цаашид яаж хөрөнгө оруулалт татах вэ? Дархныхаа энэ олон төсөл хөтөлбөрүүдийг яаж хэрэгжүүлэх вэ? Гэхмэтлэн олон ажлуудыг хийхээр байгуулахаар ийм шийдэл гарсан байна.
1961 онд анх Бурхантын хүндийд шин залуу дахин хотын суурийг ахトゥ 6 орны тусламжаар тавьсан бол өнөөдөр илүү олон түн шарнуудын хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтыг татаж дэлхийд танигдсан дархан хот болон хөгжих хөгжлийн шин үе шат эхэллээ. Хамгийн түрүүнд хийх ажил тань юу байсан гэх юм бол бид дөрөөсөө ажил маань хэрэгжээд эхэлсэн. Жишээлбэл одоо энэ форумын хүрээнд байгаль орчны яам Өвөр Монголын өөртөө засах орны одоо хэмжлэг Дархан уулын аймагт үйл ажиллагаа явуулдаг Covitex компани одоо санаачлагаар 100,000 модыг яг одоо тэр амралтын бүс дугуун зам гэдгийг би сая ярьлаа. Энэ хүрээндээ одоо хамтарч иж үрнээр нь хийхээр бид нар өөрсдөө тарж ургуулж өгөхөөр энэ сайхан ажил маань хэрэгжиж эхэлж байна. Дархан хот маань төвийн бүсийн хөгжлийг тодорхойлохч ийм бүс нутаг байх юм. Энэ бүс нутаг байханд бол тодорхой төлөвлөгөөтэй байх ёстой. Энэ үрээнд уйлцсан бид хотынхоо ерөнхий төлөвлөгөө, газар зохион байгуулалтын төлөвлөгөө хийж батлуулсан байгаа. Цаашд одоо энэ хүрээндээ бид ирээдүйд яаж өгч хин хамгийн ухаалаг хот болох гэсэн энэ зорилго руугаа тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэв. Дээр нь үйлдвэр технологийн парк гэдэг байна. Энэ зөвхөн төрийн эзэмшлийн байхаар ажил нь явах ба тийм учраас төр хувийн эзэмшлийг хамтарсан хэлбэрээр хувийн эзэмшлийн дамгаарсан чиглэлээр явуулахар хэлээд та зохион байгуулсан байна. Тав зугаан төсөл бол үндсэндээ гараанаас хөдлөлөө гэж би ойлгож байна. Тав зугаан төслүүдээр одоо хамтран ажиллах гэрээн самжчихт гарын үсэг зурлаа. Тэгэхээр энийг бол би бас ямар ч байсан форум юм аас бүгдэн гарч байна гэж ойлгож байна. Хоёр өдөр манай жисийнхэн маань хоёр тасчтэй энэ форумын зохион байгуулалтанд анхаарч одоо ингэж ажилласан. Тэгээ форумын агуулгын би төхөнд бол тэгээд хараад ингээ гадна талаас нь ажиглаад ингээ болж хад бол тахны ирээдүйн тахны одоо хөгжил цэцэглэл энэ бүхэн дээр бол хэрэг болох үүс ямар нэгэн тийм комплекс гарах юм болов уу гэсэн ийм сэтгэл төрөнд төрж байна. Болохгүй одоо нэг магадгүй 2-3 жилийн дараа тий дахиад маш сайхан хөгжүүд тий аяилжуучлал маш сайхан том болсон байх гэж бодож байна. Үнэхээр одоо юу гэх нэг асар их юм хүлээжээс хүлээт мас одоо эдийн засгийн зах зээл байгаа юм байна гэдэг олж харлаа. Наа Дархан уулын аймгийн энэ бизнес төрийн одоо энэ иргэд маань ямар мундаг чадлтай юм бэ? Тийм ээ Дархангийн 100 мянган маань ямар мундаг чадлтай юм бэ гэдэг олж харлаа. Үнэхээр бид төв зохион байгуулалт хийгээд явж чадах юм гэдэг асар том тийм ээ айрын юм байна гэж харлаа. Дархан хотын хөгжлийн галт тэрэг хөдөл Дархан хотын их хөгжлийнхээ нэгэн шинэ гараан дээр ирээд байна. Өнгөрсөн өдрүүдэд болсон Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум дээр орон хугацаанд Дархан хотыг ухаалгаар хэрхэн яаж хөгжүүлэх тал дээр тодорхой шийдвүүдэд хүрэлээ. Харин энэ цаг мөчид Дарханчууд бид бүх хүчээ дайшлан нэгэн зүгт хамтран ажиллаж дэм болохыг үлдлээ. Ухаалаг Дархныг хамтдаа хөгжүүлцгээе. Дархан дангийн засаг даргын ивэлд ухаалаг Дархан зорилт тань мэдхүйн цуур нэвтрүүлэг.